Үндэсний үйлдвэрлэгчийн нэг Инсата Исчеринг компани гурилын үйлдвэр нь 2018 онд байгуулагдсан Турк улсын Алапала компанийн тунад хөрөмжөөс бүтсэн хоногтой 100 тонн улаан бодтой тэрэмдэг хүчин чадалтай бүрэн автоматжсан компьютер удирдлагын системтэй босоо технологитой үйлдвэр байгуулсан. Манай гурилын үйлдвэрийн цэвэр усыг 12 дахин бага зарцуулдаг, эрчим хүчийг 25% бага хэрэглэдэг байгаль орчин дээлтэй орчин үеийн цогц үйлдвэр юм. Туркийн Алапала компани дэлхийн тэргүүлэгч гурилын томдогд хөрөмж үйлдвэрлэгч бөгөөд дэлхийн олон оронд үйлдвэрийн суулгуулсан. Иймхүү өсөг гурил брэнд нь Монгол улсын гурилын зах зээл шинээр орж гурилаар хангана ажиллаж байгаа үйлдвэрийн хүчин чадал борлуулалтын цар хүрээгээрээ брэндийн нэр хүндээрийн өрсөлд хүйц хэмжээний үйлдвэрлэгч болно. Инсада Исчеринг компани Хэнтэй аймаг болон Сэлэнг аймгийн нутагт 20,000 га орчимд өөрийн газар тариалан эхэлдэг бөгөөд улаан буудай тариалж жилдээ 15,000 тонн буудай хураан авч гурилын үйлдвэртэй хэрэгэлдэг юм. Alapala'dan değirmen mühendisliğinden Behlül Birdanecan. Moğolistan'daki kurduğumuz 100 ton/24 saatlik bir projemiz bulunmakta. Alapala dünyanın 100 ülkesinde 600'den fazla projeye sahip bir firmamız. Burada da son teknoloji 3 çeşit 4 çeşit istediğiniz fraksiyonda un üretebilen son teknolojiye ait bir un fabrikası tesisini hali hazırda devreye almış bulunmaktayız. Манай үйлдвэрийн лабораторийн ижүүрэн тондөг төхөөрөмжтэй, автомат дээж авагчтай. Энэ нь автомашинаас шууд дээж авдаг гаран давуу талтай. Хортон шивжний идэг зүмрийг тодорхойлдог багажтай. Гурил хэвх хоёрын гарцыг тодорхойлдог багажтай. Ажил хүч нь мэрэгжлийн мэрэгсэн лаборант шинжээж чанарын менежертэй. Мөн сабаг лаборатори түүхий эдийн дээжийг мэрэгжлийн хяналтын ерөнхий газраар чанарын баталгаажуулан ажилладаг юм. Burada da Moğolistan'ın sayılı firmalardan Ensada için 100 ton bölü 24 saatlik bir un fabrikası tesisi tam olarak her şeyiyle devreye alındı, hizmete alındı. Şu an için sistemimiz full otomatik olarak çalışmaktadır. Müşterilerine istenen fraksiyonda, istenen özelliklerde un üretebilme kapasitesine sahiptir. Эрүүл, аюулгүй, ижээлэг, чанартай бүтээгдэхүүнээр хэрэглэгчийн гурилын хэрэгцээг хангах нь бидний үнэт зүйл юм. Арвайн шаргал гурил лэнь өсөг, амтад бүтээгдэхүүний нууц өсөг, дэвшилтэд бүхний дээдэн өсөг, дэндүү сайхан гурилын өсөгөө.